Манай улсад мэдээлэл технологийн чадварлаг болсон хүчний эрэлт их байна. Тиймээс ерөнхий боловсруулалтын сургуулийн алхах хангийн сурагчдад мэдээллийн технологийн суурь мэдлэг олгож мэрэгжлийн чиг баримжаа олгох зорилгоор миний кодинг эхлэлэг хакатан тэмцээнийг IT Park Innovation Захин бодлогын банкны хороотой хамтран зохион байгуулж шилдэгүүдийг шалгаруулсан байна. Хакатан тэмцээнд Санг найрхан дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн нийт 48 хүүхэд оролцсон юм а. Сурагчдыг баг болон хувааж хэрхэн вебсайт хийх талаар тусгай менторууд зааж сургасан байна. Ингээд багийн гишүүд хамтран өөрсдийн гаргасан шинэлэг санаан дээр тулгуурлан код бичиж, дизайна гарган вебсайт хийж шүүгчдэд танилцууллаа. Мэдээлэл технологийн хүний нөөцөл одоо бидний хувьд бол маш их тулгумцсан ийм асуудал болоод байгаа. За тэгэхээр энэ чухал ийм одоо үед бол энэ мэдээллийн технологийн хүний нөөцийг бэхжүүлэх хүний нөөцийг одоо бий болгох энэ тал дээр ингэж арга хэмжээ авч те энэ сайхан хакатон тэмцээнийг ингэж зохион байгуулж байгаа байнгын хороо мэдээллийн технологийн үндэсний парк за тэгээ Батчаур гишүүн одоо энд бол маш их баярлж байгаа. Ингээд шүүгчд дүнгээ гаргаж 1-р байранд Amigos баг, 2-р байранд Intman, 3-р байранд Script Kitty баг тус тус шалгарлаа. Хакатон тэмцээнд оролцсон сурагчид цаашид мэдээлэл технологийн салбарт ажиллах сонирхолтой байгаагаа илэрхийллээ. Өөрөө ингээд хуваараа хийхээр яг нөгөө ийм олон өрсөлдөөн байхгүй, олон хүүхд тахгүй, зааж өгөх багш байхгүй, нэг жоохон хийж байгаа тэндээс шантраад үдчихдэг гэсэн юм уу. Тэгээ энэ удаагийнх төр бол ингээд 2-3 штаар ингээд олон хүүхдүүдтэй, олон багш нараар заалгаад амар гоё өрсөлдөөнтэй тийм өр бүтээлтэйсэн. Тэгээд яг энүүгээр өөрийнхөө ирээдүйн мэргэжлийг яг ингээд бүр сайн тодорхойлж чадсан. Энэ хактаанд орсноосоо л яг тодорхой хэмжээнд бэлдээд тэгээд яг ирээдүйд бол энэ мэргэжлээрээ явна гэсэн бүр олон бат итгэлтэй болсон. Тэгээд код бичих гээд тэгээд миний хувьд бол нэг тийм давж болохгүй таван юм шиг санагддаг байсан бол энэ сургуультай суугаад хөөх энэ чинь ийм амархан байсан юм уу гэж маш их бодсон. Тэгээд ер нь л ингээд дүгнэлт хэлэх юм бол би яг энэ чиглэлээрээ ингээд цаашаагаа явсан ч гэсэн уухийн хүүхдүүдээс ингээд юм дутгааргүй доор нь орохгүй л болсон гэж хэлнэ. Улсын хурлын гишүүн Батчуур инновац захин бодлогын байнгын хорооны дараагаар томилогдсон өдрөөс эхэлж харилцаа холбоо мэдээллийн технологийн салбарын хөгжил дэвшилд онцгой анхаарч байгаа маа. Тиймээс дэлхийн хамгийн эрэлттэй байгаа мэдээлэл технологийн салбарын чадварлаг мэрэгжилтэн бэлтгэхэд анхаарах шаардлагатай байна. Иймд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад мэрэгжлийн чиг баримжаа тодорхойлоход миний кодын эхлэл хакатон тэмцээнд томоохон дэмжлэг болно гэдгийг хэллээ. За мэдээлэл технологийн үндэсний парк болон инновац захин бодлогын байнгаараа хамтарч хакатон тэмцээнийг амжилттай зохион байгууллаа. Тэгээ үндсэн тэмцээний зорилго нь бол өнөөдөр Монгол улсад одоо хамгийн дутагдж байгаа зүйл хүний нөөцийн асуудал. За ялангуяа мэдээлэл технологийн салбарын хүний нөөц бол үнэхээр дутагдсан асуудал нэг. Тэгэхээр одоо халилхоор одоо 12 дугаар ингээд залуучдыг энэ салбартаа идэвхтэй оролцоо танилцуулаад сонирхлын одоо татаж ирээдүйн одоо мэдээлэл технологийн салбарын боловсон хүчин бэлтгэх юм арга хэмжээ амжилттай явагдлаа. Мэдээлэл технологийн үндэсний парк миний кодын эхлэл хакатон тэмцээнийг анх удаагаа санаачлан 21 аймаг 9 дүүрэгт зохион байгуулахаар төлөвлөжээ. Одоогоор Сүхбаатар, Дорногов, Дундгов болон Налайх, Багханга дүүргүүдэд инновац захин бодлогын байнгын хороотой хамтран зохион байгууллаа. Түүнчлэн миний кодын эхлэл хакатон тэмцээнийг 12 сард Сүхбаатар дүүрэгт зохион байгуулахаар төлөвлөж байгаагаа хэлсэн юм а.